улсын ерөнхийлөгч хөрөлсөх хөрсний хувьд хата үндэсний хөдөлгөөний хүрээнд өвөмж ахад олон хүмүүс компаниудад ажиллаа. Хөрсний хувьсгал үндэсний хөдөлгөөнд дээрх үндэсний үйлдвэрлэгч нэгдэж байгаа мэдээлээ. Өвөм жархад компани 2000 онд байгуулагдсан. Компани 100 гаруй ажилтай холбоотой. 30 гаруй нэр төрлийн нарийн боловсрол төрлийн Yellow Bakery Coffee Shop-ийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг юм. Дотоодын гурил бүрэн бүтээгдэхүүний зах зээлийн 64% хангадаг бөгөөд үйлдвэрлэлийн нийт хүчин чадлын 50% хөөмөл 25% чанмал бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Цар тахлын үед төрөл зэж ажгүй нэгжийн цахилгаан дулаан улс төрийн төлбөрийг бүр хариуцж байсан ажлын байрыг хадгалах, үйл ажиллагаагаа хэрхэн явуулахд томоохон дэмжлэг Мөн Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан үндэсний хувьсгал үндэсний хөдөлгөөнд идэвхтэй оролцох илэр хэлж, дотоодын аж ахуйн нэгжүүдэд татварын бодлогоор дэмжих шаардлага гарлаа. Тус компани цаашид хүчин чадлаа нэмж, эрэлтэнд нэрлсэн инновац ингээс бүтээгдэхүүн үйлдвэрлэх, хог аяглалыг дахин боловсруулах төсөл хэрэгжүүлэх хэрэгжиж буй усаа, саарл ус болон дахин ашиглахаар ажилласан байна. Ковидыг тохиолдсон. Юрэсэл тэр өөрөө бид нар бихэр одоо тэр үед чинь бид нар ашигтай ажиллах гэдэг бол хараагүй ашиг бол биш юм ажилтаа хатантай ажлын байр авсан байдлыг ажилтаа байдлыг улс орны хаан ингээд бизнесийнх нь ирдэг хангай гэж зориод ажилтэл ингээд төр зорилгоос төв болгох явуулах гэдэг бүхэл юмыг нэг л нэгэд нийгмийн дах нийгмийн дах гэдэг За ерөнхийлөгч хөрөлсөх мөнгөөр Хөнгөт компанид ажиллаа. Тус компани 1992 онд байгуулагдсан. Холбооны бүгд нэр Герман улсын тоног төхөөрөмж технологиор 1994 оноос Хям махтэтгүү үйлдвэрлэж эхэлсэн үндэсний аж ахуйн нэгж юм. Улсын хэмжээнд бүрэн зогсоод байсан нөөц бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг 2000 онд анхсаргаж, 2011 онд бүх төрлийн Хям махан бүтээгдэхүүн савлах цехийг ашиглаж оруулжээ. Шинээр бий болсон Armus брендийн 16 нэр төрлийн Хям 15 нэр төрлийн нөөц бүтээгдэхүүнээс гадна Хайгдл өөхийн болсон үйлдвэрсэн савн зах зээлд нөлөөлж байна. 63 ажилтнтай ижил төстэй юм бүтээгдэхүүний татварыг өндөрсгөл үндэсний үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа өргөжлөх шин техник шинжлэх ухааны нэвтрүүлэх ажлын байрны мэдээлэл зэрэгтэй. Томоохон дэмжлэг бол гэдгийг компани удирдлагч хэлсэн. Хүнд компани одоогоор нөөц бүтээгдэхүүний орц холбооны орцод дулааны аргаар болсон махан бүтээгдэхүүнээ бүгд нарийн тавьсан экспортлож эхэлж байна. Хүсний хангамж, аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөний ачаал бүгдийг яах аргагүй энэ хүмүүсийн эрүүл ахуй, эрүүл өсвөл, эрүүл боож, эрүүл амьдрах энэ нөхцөл цаашдаа ч гэсэн ер нь бол улс орны тусгаар тогтнолтой ч гэсэн олголоос үнсээрээ одоо өөрөлдөд бид нар өөрсдийнхээ хангаж ээжлж бий даасан ийм улс орн болох ёстой. Тэгээд энэ бол цаашдаа бол бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх экспортын гаргах одоо энэ бүх чиглэлд бол бид нар ингээ ажиллахын чиглүүлж өгч байгаа юм болов уу гэж би ойлгож байгаа. Үйлдвэрчлэлтийн байнгын улсын хурлаас аль хор бүлгийн тодотын үйлдвэрчлэлтэй одоо дэмжих гадны дотны одоо хөнгөлтэй зээлийг энэ дотоод одоо шингээгээд хугацаанд одоо хугацаанд юм болч дотоодынхаа хэрэгцээтэй хаах одоо бүрэн болцоо бүрэн болж байна гэж байна. Дээр нь одоо бид энэ хаврын чуул хаврын дунд 15 байна. Энэ чуулганы үеэр хөнгөн үйлдвэрлэх тухай хуулийг батлуулна. Монгол Улс одоо яг хүнд үйлдвэрлэх гэж юу хэлж байгаа юм? Хөнгөн үйлдвэрлэх гэж юу хэлж байгаа юм? Харин одоо бид жижиг дундын хуультай яваад байгаа шүү. Яваад байгаа. Тийм учраас энэ хууль эргэцэн дулсан зогсоосыг зөвхөн одоо болсруунгуу болох. Дээр нь одоо яг энэ чиглэлээр үйлдвэрлэх хүн цагт тануулдаа санаатаа. Одоо яаж дэмжих юм? Олонсын хүчтэй яаж одоо тиймээ сурхахын зээлийн ямар зээлтэй бодлого хэрэгжүүлэх юм гэж үзлээ юм уу? Энэ зүйл дээр мэдээ хуульчилсан. Хүнд болон хөнгөлөлтөө хөнгөлөлтөө. Өнөөдөр Монгол 5% импортын төвтэй. 5% импортын татвар бол үндэсний үйлдвэр бол гадны бэлэн бүтээгдэхүүн бэлэн бүтээгдэхүүн хөгж чаддгүй. Тийм учраас одоо их тооногоос засгийн газраас ямта санд даваад одоо асуудал олгож байгаа энэ юу гээд 5% импортын төврийг үйлчлэр 20% болгоо. Гэтэ гинтхэн 20% тавьсан шүү. Одоо 2-3 жилийн хугацаанд үйлчлэр тавьсан. Хангамжлаа хадгалсан. Ингэжээж үндэсний үйлдвэр одоо хөгж нөө хөгж бүрсээр одоо бүрэн одоо бүрднэ гэж хэлбэл.